Амьдрал юун дээр тогтдгүй гэж бид их ярих дуртай. Хүн чанар энэ хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадхаар агуу их хүч, агуу их хайр, инрэл нэгүслэл оршдог болов уу гэж би боддог. Бид энэхүү нэвтрүүлгээрээ хүн чанарын төлөөх цэц булаалцсан хий хоосон яриа бус жинхэнэ нэг нэгэндээ сэтгэлийн дэм, баяр баясгалан, амьдрах итгэл, урам зориг хайрлсан хүн чанарын илэрхийлэл болсон нэвтрүүлэг байлгахаар чадан ядан зорилоо. Хүмүүсээ бие биенээ хайрлая, хүн чанараа өнгөлн зөвлөе. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор Хэнтийн аймгийн засаг дарга Оюунбаатар өргөдөө оролцлоо. Нэвтрүүлгийн зорилго нь нийгмийн сайн сайхны төлөө хийж хэрэгжүүлж байгаа гэгээлэг зүйлийг үзэгчдэд хүргэхийн чадсуу хэн нэг нэгээ баярлуулж, хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа их эзэн Чингис хааны үлгийн нутаг хэнтийчүүдийн ажил амьдрал, бүтээн байгуулалт, хөгжлийн замын талаар болон хэнтийчүүдийн хүн чанарын нэгээхийн хэсгээс үзэгч та бүхэндээ хүргэхийг зорилоо. Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ, хүн чанар нэвтрүүлгийн ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. Хүн чанар нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын хүндтэй зочноор Хэнтийн аймгийн засаг дарга ноён Оюунбаатар өргөдөө оролцоод байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа, өнөөдрийн мэнд хүргэе. За тэгэхээр нэвтрүүлгийн зорилго нийгмийн сайн сайхны төлөө хийж хэрэгжүүлж буй гэгээлэг зүйлийг үзэгчдээ хүрэхийн чадсуу хэн нэг нэгэ баярлуулж, хэн нэгэндээ сэтгэлийн дэм хайрлахад оршдгоо. Энэ ч утгаараа бид Монгол улсынхаа өнцөг булан бүрт очиж, аймаг сум дүүрэгт очиж энэхүү одоо аймаг тухайн сум дүүргийн гэгээлэг зүйлийг үзэгчдээ хүргэдэг байгаа. Тэгээ өнөөдөр бас танай аймагт очилж ирээд мөн тантай энэ Хэнтийн аймгийн тухай ярихдаа таатай байна. За тэгэхээр манай Хэнтийн аймаг бол их эзэн Чингис хааны гал голомт тулсан улгийн нутаг байгаа. За манай аймаг бол өөрөө нийт 88.3 мянган хавтгаа дөрвөлжин километр нутагтай. За 73,200 хүн амтай. За 3.5 сая толгой малтай. За нийтдээ бол засаг захиргааны нэгжийн хувьд бол 18 сум 4 тосгон одоо харьяалагддаг. Аймгийн төв Чингис хот. Чингис хот бол нэг 25 мянган хүн амтай. Ийм одоо аймаг байна. Тий. Эдийн засгийн хувьд бол голлох одоо салбар гэх юм бол Хэнтийн аймгийн хувьд бол хөдөө аж ахуйн салбар. За түүн дотроо мал аж ахуй, газар тариалан, за мөн одоо уул уурхай, аж үйлдвэр, за аялал жуулчлал гэсэн ийм одоо салбарууд бол зөнхөлж хөгжиж байгаа. Ийм одоо аймаг байна. Одоо Хэнтийн аймгийн онцлог гэхээр бас та дөрөв дурдах шиг боллоо. Хүн рүү чиглэсэн, нийгэм рүү чиглэсэн олон ажлууд хийдэг гэсэн энэ талаар. Манай аймгийн хүн ам дотроо бол бас хэдэн үндэсний ястнууд амьдардаг олон үндэсний ястны ийм нутаг байгаа. Тэгэхээр одоо үндсэн одоо хүн ам нь бол за 80% нь халахчууд амьдарч байна. За нэг 10% нь бол бурятууд байгаа. Бурятууд бол хойд талын сумдууд нэг 4-5 сум бол бурят сум байна. За тэгээд казак, урянхай гэсэн одоо цөөн тооны бас ястангууд бий. Тий. Иймэрхүү байдалтайгаар бол одоо бас үндэсний ястнууд бол одоо зохицон сайхан амьдарч ирсэн ийм одоо нутаг байгаа. За аймаг орон нутгийн хувьд бол аймаг орон нутгийнхаа хөгжлийг одоо бас урагшлуулах, хүн ардынхаа аж амьдралыг татах, ер нь хүн рүү чиглэсэн ажлуудыг хийх энэ одоо бодлогын хүрээнд аймгийн засаг даргын зүгээс бол өнгөрсөн 4 жилд бол бас нэлээд олон хөтөлбөрүүдийг бол хэрэгжүүлж ажилласан байгаа. Тухайлах юм бол одоо бид бүхэн бол Хэнтийн аймгийг хөгжүүлэх чиглэлээр эрдэм боловсралтай хэнтийчүүд, эрүүл чирэг хэнтийчүүд, за аюулгүй орчинтой хэнтийчүүд, ажилтай орлоготой хэнтийчүүд, за мянган айл орон сууцны хөтөлбөр, архигүй хэнтийчүүд хөтөлбөр, за мөн одоо цахим хэнтий хөтөлбөр гэх мэтлэн олон одоо хөтөлбөрүүдийг одоо бодлого болгож хэрэгжүүлж ингэж ажиллалаа. За ингэж ажилласны үр дүнд бол бас тухайн салбар болгон дээр тодорхой үр дүнгууд бол бас нэлээд сайн гарсан. Ийм одоо амжилтууд байгаа. Тухайлах юм бол одоо ажилтай орлоготой хэнтийчүүд хөтөлбөрийн хүрээнд бол бид нар одоо бас хүн амын ажил хөдлөлийг бууруулах, ядуурлыг бууруулах чиглэлээр тодорхой одоо ажлуудыг хийж хэрэгжүүлсний үндсэн дээр өнгөрсөн одоо энэ 4 жилийн хугацаанд бол Хэнтийн аймгийн хэмжээнд нийтдээ 6000 гаруй иргэдийг одоо ажлын байртай болгосон гэсэн ийм үр дүн гарсан байгаа. За энэ юу гэхээр за 5000 гаруй иргэн бол Хэнтэй аймгийн хөдөлмөрийн хэлтсээр зуучлуулан ажлын байртай болсон байна. За 1000 гаруй иргэд бол хөдөө аж ахуйн салбарт, яг тухайлах юм бол мал аж ахуйн салбарт туслах малчнаар бол одоо ажлын байр бий болж иргэд ажилтаа болсон гэсэн ийм үр дүн гарсан. Намайг Батцэг гэдэг. Бид хоёр одоо яг Хэнтэй аймагт орсон шууж гэр бүл болоод 2 жил болж байна. А ер нь бол залуу хүмүүсийн хувьд манай Хэнтэй аймагаас л айгүй залуучуудаа ихэнхдээ дэмждэг. Ажлын байрыг бас санал болгосон тийм юу бол нэлээд байдаг. Би өөрөө хэрлэн 4-р цэцэрлэгийн тогоочоор ажилладаг. А энэ маань бол төсвийн газар надад арай ирээдүйтэй нийгмийн даатгал төлдөг. Ер нь бол ажлын байрыг залуучуудаар хангана гэсэн тийм зорилготой байдаг. Тэр нь бас айгүй таалагддаг. Тэгээ ер нь хойшдын Хэнтэй аймгийнхаа хөгжил цэцэрлэл залуу хүн гар бие оролцсон гэж бодож байна. Манай Хэнтэй аймгийн удирдлагууд гэх юм бол одоо сүүлийн үед бол сүүлийн хэдэн 3-4 жилээс эхлээд залуу хүмүүсийг аягүй дэмжиж чинь, залуу гэр бүлийг дэмжиж чинь, хуваараа бизнес эрхлэх залуучуудыг дэмжиж чинь. Одоо манай өнгөх чинь барилгын мэргэжилтэй энэнгээр хуваараа тийм баригад ажиллаж басаад дотор засал тийм өрлөг гэх мэт тийм ажлыг баригадаар авч хийдэг. Энэ нь бол бидний одоо өрхийн орлогонд бол маш сайнаар нөлөөлж байгаа. Сүүлийн энэ 4 жилийн хугацаанд Хэнтэй аймгийн мал сүргийн тоо 1 сая толгоогоор өссөн. Одоо нийтдээ 3 сая 500 мянган толгой малтай болсон. Мянгат малчдын тоо олон байна. 800 орчим мянгат малчтай боллоо. Ингээд ирэхлээр мал сүрэг өржөөд өсөөд ирэхлээр цаана тэрийг малладаг малчин хэрэгтэй болж байна. Тийм учраас одоо дотоодоос бол малчид маань ажлын байр гаргаж ирж байна. Энэ дээр 1000 гаруй одоо залуучууд иргэд очиж туслах малчнаар ажилласан, ажлын байр бий болсон гэсэн ийм үр дүн гарсан байгаа. Гэх мэтлэн одоо энэ жижиг дунд бизнесийг дэмжих, сум хөгжүүлэх сан тийм ээ энэ одоо хөтөлбөр төслүүдийн хүрээнд бол одоо бас ажлын байрууд бол олноор бий болж байгаа. Ийм үр дүн бол байгаа. Тэгэхээр олонний хүч боломгүй далаа гэж олон сайхан хэнтэйчүүд маань нийлж нэгдэж ялангуяа сая бид ард иргэдтэй уулзаад явж байхад бол удирдлагууд маань үнэхээр зөв зохистой зүйлүүдийг бас бидэнд хийж бидний ажилд одоо тус нэмэр болж байна. Ард түмний амьдрал маань ч гэсэн сүүлийн үедэд бас жилүүдэд бас нэмэгдэж байна гэж сайхан таатай мэдээг сонсож байна. Тэгээд сүүлийн үед ялангуяа залуучуудтай уулзах байхад энэ мянган айлын орон сууц бол үнэхээр нүдэ олсон зүйл юм аа. Бид нарт бас энэ аятай тухтай ардаа ажиллах боломжууд нээж өгч байгаа маа гэж удирдлагуудаа дамжуулан талархснаа илэрхийлээрэй гэж хүссэн байгаа. За энэ байрандаа ороод хэр одоо сэтгэл хангалуун байна? Өнгөрсөн жил манайх 9 сард намар орсон баа. Сэтгэл хангалуун байлгаа ах. Хэнтэй аймгийнхаа удирдлагуудаа ийм сайхан байр барих нөхцөл байдлыг бүрдүүлж өгсөн сайхан газар өгсөн. Удирдлагуудаа бүгдийг баярлалаа гэж хэлмээр байна. Би бас нутгийнхаа удирдлагууд бас баярлалаа гэж хэлмээр. Бид нэр одоо ингээд ийм гоё чөлөө цагаа зөв боловсон өнгөрүүлэхэд одоо ийм гоё сагсны талбай барьж өгсөн байна. Олимп тоглолтын маань бас барьж өгсөн байна. Тиймээс бас барьж өгсөн компанийн ах эгч нарт бол нутгийнхаа удирдлагууд баярлалаа гэж хэлмээр байна. Ер нь Хэнтэй аймагчид маань залуу гэр бүлээ настан борлуудаа дэмжиж ийм сайхан орон сууцнууд барьж байгаа юм байна шүү дээ тийм ээ. Зөндөө сайхан. Одоо энэ дагуудал ер нь хөдөөний улсууд их орж шүү дээ. Тийм. Хөдөөнөөс ирэхэд амар юм да. Нэг сайхан халуун усанд орцоод тэгээд хөдөө гараад ирчихээ. Тэгэхээр Хэнтэй аймгийн хувьд бол энэ 4 жилийн хугацаанд бас их бүтээн байгуулалтын жил боллоо гэж жилүүд боллоо гэж ингэж одоо үнэлж дүгнэж байгаа. Яагаад гэхээр аймаг бүрт хэрэгжиж байгаа мянган айл орон сууц хөтөлбөрийг бол Хэнтэй аймаг бол амжилттай хэрэгжүүлж одоо бас хамгийн түрүүнд мянган айлын орон сууц хөтөлбөрөө одоо амьдрал дээр барьж ашиглалтанд оруулсан ийм аймаг болсон байгаа. Өнгөрсөн намар 9 сард бид нар улсын их хурлын даргаыг урьж мянган айл орон сууц хөтөлбөрийнхөө одоо нээлтийн арга хэмжээг хийсэн байгаа. Тэгээ энэ мянган айл орон сууц хөтөлбөрийг хэрэгжүүлэх ажлын хүрээнд бид нар бол 13 онд бол эхлээд бид нар барилгын материалын үйлдвэрүүдийг аймаг орон нутагтаа барьж байгуулах ажлыг бол 13 онд багтааж хийсэн байгаа. Энэ чиглэлээр бид нар одоо аймгийн хэмжээнд бетон зурмгийн үйлдвэр 2-ыг байгууллаа. За чулуу ботлуурын үйлдвэр, хайрга дайрганы үйлдвэрүүд, за тэгээд хаалга цонхны үйлдвэрүүд, за тоос угны үйлдвэр, блокны үйлдвэрүүд гэх мэтчлэн яг одоо барилга барих шаардлагатай бэлтгэц хийцүүдийг бол орон нутагта барилгын материалын үйлдвэрүүдийг барьж байгуулж өгсөн учраас Хэнтэй аймагт бол барилга бүтээн байгуулалтын ажил явахад бол цаг хугацаа хож дөрвөн шуурхай явдаг болсон. Жишээлбэл холоос тайвар хийхэ боллоо гэсэн тийм үг байхгүй. Тийм учраас Хэнтийн аймагт барилгын материалын энэ үйлдвэрлэл хөгжсөний үр дүнд бол мянган айл орон сууцны хөтөлбөр амжилттай хэрэгжсэн. Энэ одоо мянган айл орон сууцны хөтөлбөрийг одоо бүтээн байгуулахын ажилд бол бид нар одоо дотоодынхоо барилгын компаниудыг бол уран дуудаж оруулсан. Нийт одоо 30-аад компани одоо Монголын одоо өнцөг булан бүрээс ирж Хэнтийн аймагт барилга бүтээн байгуулалтын ажлыг хийсэн. За ирсэн одоо компани болгонд бол бид нар бол одоо бас хөнгөн шуурхай хандаж тэднийг тусалд дэмжиж ажилласны үр дүнд бол бас ажил төрлөл бүтээн байгуулалтын ажил түргэн шуурхай явсан. Бид нар газраа олгож байна. Инженерийн дэд бүтцийн одоо аймаг өөрөө хийгээд өгч байна. Тэгээд одоо өөрсдийн барилгаа бариад орон нутагт одоо бололцооны зохистой үнээр зөвшөлдсөж жагаад орон сууцаа борлуулаа гэдэг ийм шаардлагыг тавьж ингэж ажиллаж байгаа. Энэ маань цаана ажилтаа орлоготой болох одоо их том боломж болж шүү дээ. Ялангуяа хинтэйчүүдээс бол ажлын байргүйч гэдэг юм уу, ажилгүй иргэд бол нэлээдгүй бас бага болов гэж бодож байна. Тухайлбал барилгын салбарт мэдээ залуучууд, бүхэл насны хүмүүсээс оролцож байгаа х тийм ээ. Тий, тэгээд энэ хөтөлбөрт оролцсон энэ аж ахуйн нэгжүүдийн хувьд бол инженер техникийн гол мэргэжилтнүүдээ авчираад ажиллах хүчээ бол аймаг орон нутгаас хангаж ингэж ажилласан. Тийм учраас Хэнтийн аймагаас бол одоо энэ барилгын салбарт маш олон залуучууд ажиллаж байгаа. Өвөл цонгоо ажиллаж байна. Ер нь манай чи одоо дулааны улиралд нь барилгаа босгож аваад хүүдний улирал эхлэхэд доторх дулаанаа өгчгөө доторх засварынхаа ажлыг хийгээд өвөлжин ажилтаа ингээ ажиллаж шít барилгын компани. Тийм учраас манай аймагт бол одоо барилгын салбарт залуучуудын барилгын одоо компани хүмүүс маань байнгын ажилтаа ингэж байгаа. Энэ нь бол одоо бас үр дүнгээ өгсөн. Ийм сайхан ажиллагаа. Тэгээд энэ дотор нэг юмыг онцлоход бол Хэнтийн аймагт өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийтдээ нэг 290 орчим тэрбум төгрөгийн барилга угсралт бүтээн байгуулалтын ажил хийгдлээ. Зүүн түүн дотроос нэг 30 орчим хувь нь бол хувийн хвшлийн хөрөнгө оруулалт. Одоо энэ дотоодын компаниудын хөрөнгө оруулалтыг татаж авч ажиллалаа. Энэ бол одоо бас энэ хямралтай ийм одоо цаг үед бол бас ихээхэн том одоо эдийн засгийн нөөц энэ салбарыг бид нар ашиглаж чадсан. Энэ нь бол одоо их үр дүнгээ өгсөн. Нийтдээ 80 гаруй тэрбум төгрөгийн ажлыг бол манай одоо хувийн компаниуд маань Хэнтийн аймагт хийж гүйцэтгэж өгсөн байна. Энэхүү сайхан олон ажлуудыг бас хийхийн хажуугаар нийгэм рүү чиглэсэн олон хүмүүнлэгийн ажлуудад бас оролцдгоо. Тэгэхээр ялангуяа засаг даргатай ярилцж байгаа учраас засаг даргын тамгын газрын нөөц хөрөнгө гэдэг юм уу, эмзэг бүлэг, зорилтод бүлэг альва одоо хүмүүсэд ер нь нийгмийн асуудлыг шийдэх тал дээр. Тэр ер нь одоо бас хүн ард руугаа чиглэсэн, бас нэг хүний төлөө гэсэн ийм одоо зорилттой ажлуудыг бол бид нар бас нэлээд олныг хийсэн. Тухайлах юм бол архигүй античуд хөтөлбөрийг хэрэгжүүлсэн байгаа. За энэ хөтөлбөрийг бол ер нь одоо бас нэг гэр бүлээсээ одоо бас гадуурхагдсан нийгэм анхаардгүй бас нэг тийм ядарсан зүтгэсэн иргэдтэй бас төр гараа сунгаж тэднийгээ одоо бас нэг тэр өвчнөөс нь салгаж эрүүлжүүлж нийгмийн амьдралд одоо идэвхтэй байр суурьнд оруулъя, тусалж дэмжиж гэсэн цэвэр одоо хүмүүнлэгийн шинж чанартай ийм сайн үйлсээ энийг л бид нар хийсэн юм байна. Тэгээ энэ ажлыг хийгээд нийтдээ 1000 гаруй иргэнийг архинаас одоо ангижрууллаа, эмгүү эмчилгээнд хамруулж. Тэгээ энэний үр дүнд бол Хэнтийн аймагт энийг дагаад олон сайхан сайн сайхан амьдралууд бол бий болж байна. Гэр бүл дотор амар тайван байдал бий болж байна. Аймаг бүхэлдээ гэмт хэрэг зөрчил буурч одоо амгалан тайван болж байна. За тэгээд одоо архинаас гарсан хүмүүс бол ерөөсөө л залуучууд бол арх уухаа болохлаа. Одоо юу хийх вэ? Яаж амьдрах вэ? Ер нь юм хий, бүтээ, бизнес хий. Амжиргааны төвшин хэр байд юм бол? Хинтээчүүд маань амжиргааны төвшин хэр? Ер нь бол бас гайгүй шүү манайхан тий. Тийм учраас ерөөсөө шууд одоо ажил хөдөлмөрлөл шууд ордог юм байна. Тийм учраас бид нар энэ архинаас гарсан энэ хүмүүстэй хөтөлбөрт хамрагдсан хүмүүстэй бол ажилдаа орлоготой болох тал дээр нь аймгийн хэмжээнд одоо бодлогоор дэмжиж ажиллаж байгаа. Энэ чиглэлээр Сумоор нутаг аймгийн төв аж ахуйн нэгжүүд, албан байгууллагууд одоо архигүй энтийн хөтөлбөрт хамрагдаад архинаас гарсан хүмүүсийг хамгийн түрүүнд ажилд авдаг, төсөл хөтөлбөрөө өгдөг, малжуулах хөтөлбөрт хамруулдаг. Бүхэл талаар бол одоо дэмжиж ажиллаж байгаа. Энэ архинаас гарсан хүмүүс бол үнэхээр одоо амьдрал ахуй сайжирч, ар гэрийнх нь одоо нийт гэр бүлийн гишүүдийнх нь сэтгэл ханамж бол үнэхээр өндөр эрс дээшилсэн. гэж болсон. За мянган хүний ард бид бодоход ээж аав одоо хадам ээж аав гэр бүл ах дүү төрөл төрөсөд найз нөхөд хамт олон гээд үнэхээр одоо олон тоо гарч аз жаргалтай одоо архигүйгээр аз жаргалтай амьдарч байгаа хүний одоо тоо бол хэд байгааг бид төсөөлж болно. Дараагийн нэг асуудал бол төрийн албан хаагчид өөрсдөө манлайлж архитан зохицуурахыг бол таслан зогсоосон. Аливаа баяр ёслол үдшилэг уулзалт цэнгүүн дээр бид архигүй тэмдэглэдэг, баяраа бол архигүй тэмдэглэдэг болсон байгаа. За энэ бол манай Хэнтийн аймагт нэгэн твшил болсон зүйл. Хэрвээ ямар нэгэн одоо баяр ёслол дээр архи дарс задлж байгаа энэ үзэгдэл бол бидэнд одоо нэлээд сонин харагддаг ийм болсон ийм үзэгдэл байна. Мөн одоо төрийн албан хаагч ажлын одоо ажил хийж байх хугацаанд албан томилтоор явж явах хугацаанд архи согтуурлах зүйлүүд хэрэглэхийг тас хориглосон байгаа. Өөрсдөө одоо батламж зурж дээд шатныхаа засаг дарга нартай гэрээ хийж хэрвээ энэ архитан согтуурах үйл ажиллагааг одоо өвлөр жишээгээр үзүүлсэн байх юм бол бид хариуцлага хүлээхэд бэлэн гэсэн ийм батламж өөрсдөө сайн дураараа гаргадаг болсон байна. Ийм ийм олон ажлын үндсэн дээр бол үнэхээр арх гэдэг Монгол үндэстнийг муухай харагдуулдаг энэ юмыг бол Хэнтийн аймаг хошуучлан үнэхээр монголчууд архигүй амьдарч болдго юм байна. Монгол хүн архигүй амьдрахаараа үнэхээр сайхан зүйл бүтээж чаддаг юм байна. Бие биендээ сайхан санаж чаддаг юм байна. Хүн чанараа гээгээгүй юм байна гэдэг хамгийн сайн сайхан юмыг үзүүлж чадж байгаа ийм хөтөлбөр болсон гэж. Архигүй хэнтийчүүд хөтөлбөрийн маань хэрэгжилтийг манай аймгийнхан хэнтийчүүд бол үнэхээр талархан хүлээж авч бид одоо энэ хөтөлбөрт хамрагдсан иргэд, хамрагдсан гэр бүлүүд, мөн ах トゥ төрөл төрөс найз нөхөд нь хамрагдсан. Үнэхээр одоо бид нарт бол халуун баяр хүргэж энэ хөтөлбөрийг цааш нь үргэлжлүүлээч, цааш нь авч яваач гэсэн хүсэлтүүдийг бол удаа дараална. Бид ч одоо энэ дараагийн 4 жилд ажиллах мөрийн хөтөлбөртөө энэ хөтөлбөрөөр хэрэгжүүлж Хэнтийн аймаг улам эрүүл, улам чирэг, одоо улам ажилсаг юм улам сайхан хэнтий болохын төлөө зүтгэж байгаадаа бас баяртай байдаг. Илүү ажлыг хийхэд жижиг гэлтгүү, том гэлтгүү олон асуудлууд тулгардаг. Тэгэхээр мэдээж хэрэг та бол хэнтийчүүд юм бас аав нь гэж овоглож яваа засаг дарга гэдэг бол нийл маш том үүрэг хариуцлагатай хүн. Тэгэхээр яагаад энэ олон ажлуудыг бас санаачлахад ийм их хүчин зүйлүүд нөлөөлөв? Та маань одоо аль нутгийн уугуулын хүн ямар сургуулиудыг төгсөв? Мөн гэр бүлийнхаа талаар бас үзэгчтэй хаваалцах уу? Тэгэхээр яг хоо ер нь одоо энэ нийгэм рүүгээ чиглэсэн, хүн рүүгээ чиглэсэн нутаг орноо хөгжүүлэх энэ одоо зорилго бол аймгийн засаг дарга хүний хийх ёстой албан уурыг нэг талаас, а нөгөө талаас тухайн одоо аймаг орон нутгийг удирдах байгаа дарга хүний зүрх сэтгэлийн одоо бас асуудал бол байгаа. Үнэхээр сэтгэл гаргаж иж ажлыг хийх юм бол ямар ч хэмжээнд, том хэмжээнд, салбарын хэмжээнд бүгдийг одоо бас ажлыг явуулж болдго юм байна гэдгийг бол яг хоо энэ 4 жилийн хугацаанд бид нэг баг хамт олон болж ажиллаад бол одоо ажлын амжилтуудыг л үр дүнгийг үзэж байна. Тийм учраас нутаг орноо хөгжүүлье, хүн ардынхаа сайн сайхны төлөө ажиллая. Хэнтийн аймагт одоо юм болгон одоо өнгөлөг өөдтэй байгаасаа гэдэг энэ бодлын сэтгэлийн үндсэн дээрээс сэтгэл гаргаж ажилласан ажлын үр дүн бол хүндээ хүрдэг юм байна, үр дүн гардаг юм байна гэдгийг бол ерөнхийдөө бол ойлгосон. Би өөрөө бол энэ нутагта Хэнтийн аймгийн төв одоо Өндөрхөн хотод хуучнаар одоо Чингис хоттой бол тий төрж өссөн. Эндээ одоо 10 жил одоо төгссөн. Тэгээ одоо эрхүүгийг сургуульд явж суралцаа төгсөж ирээд мөн одоо нутагтаа ирж ажилласан. Орхин сангийн аж ахуйд одоо гэр хэмчээр ажиллаж байсан. Тэгээ дараагаар нь бол одоо аймгийнхаа эвлийн хороонд дарга, залуучуудын холбоонд дарга гээд залуучуудын байгууллагаар нэлээд явсан. Тэгээ сүүлдээ хот орон Улаанбаатар руу ороод бизнесийн салбарт ажиллаа. Гадагшаа бас Германд сургуульд явж суралцаад ер нь одоо бас өөрнөөсөө нисэж жоохон явж юм мэдэж туршлага хоримтлуулж хагаад 12 онд нутагтаа эргэж ирж аймгийн засаг даргын одоо ажлыг хийсэн. Тэгээд бас өөрийн одоо сурсан, үзсэн, харсан бүх одоо энэ туршлагандаа одоо бас тулгуурлаж 4 жил нутаг орноо хөгжүүлэх чиглэлээр бас нэлээд зүтгэж ажилласан. Тий. Иймэрхүү л байгаа. Гэр бүлийн гэр бүлийн хувьд бол манай гэр бүлийн хүн Борхуугийн Гэрэлмаа гэж хүн байдаг. Сүхбаатар аймгийн угуул. За манай гэр бүлийн хүн бол Санкт Петербург хотод сургууль төгссөн санхүү эдийн засгч мэргэжилтэй ийм хүн байдаг. Тэгээ ам бол тавуулаа амьдарч байна. Үр хүүхдүүд нь. За үр хүүхдүүд бол манайх бол ер нь 2 том хүүхэд нь тусдаа гарцсан. За баг хүүхдүүд бол сургууль соёлд дунд сургуульд л сурч байна. Тэгэхээр өнөөдөр бас баяр дээр баяр дагсаж бид бүхэн Монгол улсынхаа өнцөг булан бүрт очиж аймаг сумуудтай танилцаж тухайн одоо аймгийн онцлог зүйлүүдийг үзэгчдээ хүргэж хүн чанарын илэрхийлэл болсон ажлуудыг гэгээлэг зүйлийг хүргэдэг байгаа. Тэгэхээр одоо өнөөдөр бас хүүхдийн эрхийг хамгаалах өдөр болж байна. Тэгээд танаа аймаг бол нэлээд дуушуу, инээд хөөр цалигсан ийм сайхан өдөр болж байна. Тэгээд ер нь жил жилийн хүүхдийн эрхийг хамгаалах өдрийг хэрхэн тэмдэглэдэг? Ер нь хүүхдийн одоо эрхийг хамгаалах өдрөөр бусад аймаг, орон нутаг тийм онцлог онцлог тэмдэглэдэг шүү дээ. Танаа энэ жилийн маань одоо онцлог бас юу байв? Тэгэхээр энэ жилийн хувьд бол Хэнтийн аймагт их хурсын баярыг өргөн дэлгэр сайхан тэмдэглэж өнгөрөөж байна. За энэ өдрийн хувьд бол хүүхдийн эрхийг хамгаалах, хүүхэд хөгжлийн асуудлаар бол одоо бас олон чиглэлийн үйл ажиллагаанууд явагдлаа. За ер нь бол энэ жилийн баярыг бид нар хүүхэд гэр бүлдээ аз жаргалтай гэдэг ийм уриан дор одоо бас зохион байгуулж нэлээд олон төрлийн одоо хүүхдүүдийн дунд уралдаан тэмцээн, баяр ёслолын арга хэмжээнүүд зохион байгуулж ажиллалаа. За ер нь бол Хэнтийн аймгийн одоо хувьд засаг даргын тамгын газар түүний одоо үйл ажиллагааны хүрээнд хүүхэд хөгжүүлэх чиглэлээр нэлээд олон бодлогын асуудлууд явсан. Энд мэдээж эрдэм боловсролтой хэнтийчүүд хөтөлбөр хамрагдаж байна. Эрүүл чирэг хэнтийчүүд хөтөлбөр хамрагдаж байна. За мөн одоо сургууль соёлын орчинд явагдаж байгаа зөв Монгол хүүхэд, авиас хөтөлбөр, ном хөтөлбөр. За мөн одоо хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг дэмжих ийм одоо хөтөлбөрүүд. За хүүхэд хөгжлийн төвийг одоо барьж байгуулах, өсвөрийн шгшээ багийг дэмжих энэ гэх мэтлэн олон ажлуудыг бол одоо бид бүхэн хийж хэрэгжүүллээ. Тэгээ энэ жилийн одоо их хурсын баярыг тохиолдуулж Хэнтийн аймгийн хүүхэд гэр бүл хөгжлийн одоо газраас санаачлан аюулгүй амар тайван одоо хэнтийчүүдийн төлөө гэсэн ийм ориентор хүүхдийн төлөө одоо бас дэмжиж ажиллацгаая гэдэг энэ одоо уриалгыг гаргаж Хэнтийн аймгийн бүх албан байгууллага аж ахуйн нэгжүүд хамтарч ажиллаж одоо 3 сарын аян орнолсон байгаа. Тэгээ энэ аяны хүрээнд байгууллага болгон хүүхэд рүү чиглэсэн ажил арга хэмжээг байгууллага дээр хамт олон дундаа аймгийн хэмжээнд зохион байгуулсан. Ингэж ажилласны үр дүнд бол нийтдээ нэг 60 гаруй одоо сая төгрөгийн одоо хөрөнгө оруулалтыг хүүхдийн төлөө одоо бас босгож хийсэн, тусал дэмжсэн ийм ажлуудыг энэ жил манайхан хийж хэрэгжүүлсэн байгаа. Тийм учраас энэ жилийн хувьд бол одоо их хурсын баярыг бол бас бид өргөн дэлгэр тэмдэглэж байна. Түүнээс гадна одоо их хурсын баяраар төр засгийн одон медалууд, за алдарт гэхийн 1 2 дугаар одонгоор олон ээжүүд одоо бас шагнагдлаа. Энэ жилийн хувьд бол манай аймагт 100 гаруй ээжүүд бас алдарт гэхийн 1 2 дугаар одонгоор өнөөдөр бас шагнуулж одоо бас инграмлаасан ийм сайхан үйл явдлууд боллоо. Одоо дөрөв хүүхэдээс гэж байж ирсний те ачхаа бас төрөөс бас нэг одон тэмдэг одоо гэсэн баярлж байна. Хэнтийн аймгийн төвд байгаа ээж цэрэн долгоор болон их цэцэг цэцэг их цэцэг одоо бүх ах дүү нартай энэ их хурсын баярын сайхан өдрийн мэндийг хүргье. Миний хувьд бол сайхан санагддаг шүү дээ. Тий. Юу гэдэг вүлээ угаасаа Монголын үрс маш олон байх болтугай гэд тэр утгаараа баяртай байна. Сайхан санагдаж байна. Бид бүхэн ч гэсэн Хэнтийн аймагт ирэхдээ үнэхээр бас баяртай байна. Энэ сайхан баярын өдөр. Дээрээс нь бас Хэнтийн аймгийн засаг даргын одоо санаачлагаар хийж хэрэгжүүлсэн олон ажлыг бас үзэгчтэйгээ хуваалцаж ард иргэдийн одоо үзэл бодол санаа энэхүү бяцхан үрсийн инээд баяр хөөрийг бас үзэгчтэй хуваалцаж байна. Хэнтийн аймгийн одоо бахархах нэг зүйл гэвэл сонсголын бэрхшээлтэй мисс мистрийн тэмцээн маань жил бүр уламжлал болгон зохион байгуулагддаг. Энэ жил 7 дахь жилдээ зохион байгуулагдаж байгаа. Эдгээр одоо тэмцээн төрүүлсэн мисс мистрүүд маань Монголынхаа нэрхийг дэлхийн тавцанд гаргаж Америкийн нэгдсэн улс, Англи, Чех, Турк гэх мэтчлэн олон улсад топ 10, топ 4 гэх мэтчлэн олон ийм шалгаруулалтаар ирсэн. Өнөөдөр бас нэг баяртай мэдээ бол Хэнтийн аймгийн Борондөр сумын харьяат одоо сонсголын бэрхшээлтэй 29 дугаар одоо сургуульд сурж боловсрдог ийм одоо баярхүү гэж ийм сайхан хөө маань бас төрүүлсэн байгаамаа. Тэгээд үндэсний ялагч болсон тун удахгүй одоо явах гэж байгаа. Тэгээ Америкийн нэгдсэн улсын одоо элчин сайдын яамнаас визийг нь бол олгоцсон. Ингээ баг бүрэлдэхүүнээрээ явах гэж байгааг хинтийчүүд, бор өндөрчүүд бүгд одоо дэмжиж ялангуяа бас засаг даргын тамгын газар нь энэхүү одоо хүүхдийн цаашдын ирээдүйд нь тийм алтан боломжууд сонсголын бэрхшээлтэй, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд маань энэхүү тэмцээнд орснороор нийгэмшиж одоо цаашид бусад үлгэр дуурайлал болж бид юугаараа ч дутахгүй маа эрүүл хүмүүсээс гэдэг ийм сайхан гэгээ мэдээг бас та сонсоод баяртай байсан бах. Бор өндөр сумынхан бол нилээдгүй бас сайн улсын аяныг өрнүүлж энэ хүүхдэд тус дэмэр болох гэж байна. Хүүхд манаас нилээдгүй зорилтод бүлгийн, эмзэг бүлгийн, өрх толгоосон ижийн олон ончин дүүтэй ийм хүүхд байгаа. Тэгэхээр та бол ер нь хүн чанар гэж ер нь юу гэж ойлгодгийг, ер нь эдгээр хүмүүс туслах мэдээж олон бэрхшээл зовлонгууд таныг засаг даргал хэмжээ олон хүмүүс орж ирс олон бэрхшээлээ тоочдог бах. Эдгээрийг ер нь хэрхэн шийддгийг, мөн хинтээчүүд маань энэ сайн улсын аяныг бас яагаад зохион байгуулах болов? Ер нь олон улсын тэмцээнүүдэд ороод топ одоо юу гэдгийг гой сайхан бүсгүүчүүд ирэхээр Монгол даяараа хүлээж аваад нилээдэг бас нэр хүндийг өрсөгдгөө. Гэтэл сонсголын бэрхшээлтэй буюу хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тэмцээнүүдийг маань сүүлийн үед бас нилээд дэмжих нь тийм хор байна уу да гэж ажиглагдаж байна. Та өөрийнхөө бас хувийн бодлыг хуваалцахгүй юу? Ийм одоо олон улсын чанартай дэлхийн хэмжээний том тэмцээнд манай одоо Хэнтийн аймгийн Бор өндөр сумын Баярхүү хүү маань одоо бас шалгараад тэр Америкийн нэгдсэн улсад тэр том нэр хүндтэй тэмцээнд оролцох болсонд нь бол одоо хэнтийчүүд бид бүхэн бол одоо бас баяртай байна. Тийм учраас бас одоо өрхий эмзэг гэр бүлээс гаралтай тэгээ одоо хөгжлийн бэрхшээлтэй ийм хөөхөд өөрийн бас авьяас чадвараар дэлхийн хэмжээний тэр том арга хэмжээнд одоо очиж оролцох гэж байгааг бол одоо бас аймаг орон нутгийн зүгээс, Хэнтийн аймгийн хүүхдийн байгууллагын зүгээс, аймгийн засаг даргын тамгын газрын зүгээс бол бид нар бол бас цогц хэмжээгээр бас дэмжиж Баярхүүгээ бол бас дэмжиж ажилланаа гэж одоо бас бид нар одоо бас хоорондоо ярьж одоо зөвлөж байгаа юмнууд бол бас байгаа. Тийм учраас ер нь аймаг орон нутгийн хувьд бид нар хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төвийг шинээр байгуулад за энэ хавраас 5 сарын 1-нд эхлээд нээлтийг хийгээд ингээд ажиллуулж байгаа. Тэгэхээр энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих энэ одоо бодлогын хүрээнд бол бас дэмжих ёстой. Ийм одоо хүүхэд одоо бас авьяас чадвараараа ингээд шалгараад Хэнтийн нутгийнхаа нарийг гаргаад явж байна. Цаашлаад дэлхийн хэмжээнд Монголоо төлөөлж оролцох гэж байна. Тийм учраас бид нар одоо энэ дээр бол одоо сэтгэл гаргаж нутаг орны зүгээс л дэмжнэ, дэмжлэхгүй яах вэ? Тэгээ энэ арга хэмжээг манай хүүхдийн байгууллага бол одоо гардан зохион байгуулж дэмжиж энэ ажлыг бол одоо дэмжинэ гэсэн юм яриатай байна. Өөрт байгаа чадах зүйлээрээ бусдад туслана гэдэг бол үнэхээр агуу зүйл. Тэгэхээр нэвтрүүлгийн зорилго маань ч гэсэн хин нэг нэгэ баярлуулж, хин нэг нэгэ сэтгэлийн дэм хайрладаг. Тэгэхээр өнөөдөр манай нэвтрүүлгээр бас хинтийчүүд маань ийм сайхан бяцхан хүүд маань тусалж тэрхүү хүүгийн ирээдүй бол гэрэл гэгээтэй харагдахад та бүхэн маань маш их дэмжлэг үзүүлж байгаа. Ялангуяа аливаа зүйлийг удирдах зохион байгуулж байгаа удирдлагын түвшний хүмүүс сэтгэл зүйн сайхан байх юм бол мөн одоо мэдээ зовлон бэрхшээл тохиолдсон хүмүүс маань ганц урмын үгэн ч гэсэн баярлал явцдаг шүү дээ. Тэгэхээр Баярхүүгийн маань ижи, гэр бүл, найз нөхөд 29 дугаар сургуулийн нийт хамт олон бол баярлаж байгаа хаа. Хувийн дугаар 8 Баярхүүг тайзнаа өрөө. Баярхүү таарсан асуулт танд сонсголгүй хүүхдийн төлөө сайн үйл хийх боломж олдвол юуг хамгийн түрүүнд хийх вэ гэсэн асуулт таарсан байна. За би сонсголгүй хүүхдүүдийн төлөө сонсголгүй хүүхдүүдээ сурч боловсрох эрхтэй. А тийм учраас ирээдүйд ер нь сонсголгүй болж байгаа сонсголгүй энэ хүүхдүүдийн эцэг эхчүүд хүүхдүүдтэйгээ яаж харьцах вэ? Яах вэ? Эднэртэйгээ яах вэ гэж боддог. Ихэвчлэн мал дээр гаргадаг. А тэгэхээр бид нэр энэ сонсголгүй хүүхдүүдийг 29 дугаар сургуульд хөдөө хотоос хамаагүй авчираад сургах ёстой гэж боддог. Ингээд ганцхан Улаанбаатар хот гэлтгүй сонсголын бэрхшээлтэй хүүхд хаана байна? Тэнд орчуулагч, тэнд бичгийн асуудал үүсдэг. Ийм учраас орчуулагч нарыг маш олноор болгож заах, сонсголын бэрхшээлтэй хүүхдийг багаас нь дохио заагаад ердийн хүмүүсийн хэмжээнд эрх тэгштэйгээр ойлгох тэр хэмжээнд хүргэх хэрэгтэй. Яагаад гэвэл бид сонсохгүй боловч мессежээр харьцаж чадна, бичиж чадна. А ийм учраас сонсголгүй хүүхдүүдийн хот хөдөө гэлтгүй газруудад сургуулийг бий болгох хэрэгтэй. Манай SH телевизээс соёл урлагийн төрөлцсөн сувг хэдий ч нийгэм рүүгээ чиглэсэн олон сайхан хүмүүнлэгийн ажлыг дэмжиж, дэлгэрүүлж олон хүмүүс бие биедээ туслаасай, олон хүмүүс бие биенээ хайрлаасай, олон хүмүүс бие биенээ хүндэтгээсэй гэж үүднээс хүн чанар гэдэг нэвтрүүлгийг 9 дахь жилдээ зохион байгуулж байгаа. Тэгээд үнэхээр хинтээчүүд маань ийм сайхан урамтай, дэмтэй, халуун дулаан, өөхтэй, инээ төхөр баяр зингэлтэй хүлээж аваад авч байгаад үнэхээр талархаж байна. Тэгээд нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ үргэлжлэн хүрэх болно. Ийхүү хийсэн зүйл хэлэх үхтэй цаашид ч ихийг хийж бүтээх хүсэл эрмэлзлээр дүүрэн Хэнтийн нутгийнхны яриаг сонсож Чингис хоттой танилцсандаа мөн хүүхдийн инээдхөөр баяр баясгалаар дүүрэн нэгэн өдрийг их хааныхаа өлгийн нутагт өнгөрүүлсэндээ сэтгэл хангалуун бахархууштай байлаа. Алтхан биендээ ахтмаар ариун нандин сэтгэлтэй найз нөхөд олонтой намайг хүүхэд гэдэг. Төрсөн бие минь тууч гэсэн төрлөг нутагтаа алдартай нартад аав ээжээрээ авгалсан намайг хүүхэд гэдэг. Ийхүү хүүхэд гэр бүлтэй жаргалтай оройн дор тэмдэглэн өнгөрүүлж буй олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр хүүхдийн баяр маань эхэлж байна. Ингээд олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдөр өндөр үдийг нээж үг хэлнэ хэмээн Хэнтийн аймгийн засаг дарга бөгөөд хүүхдийн төлөө зөвлөлийн тэргүүн Жавдгийн Оюнбаатар таныг урьж байна. Улс Монголынхоо талыг бадраах ирээдүйн хоочууд, бяцхан хүүхэд багчууд та бүхэндээ хүүхэд гэр бүлдээ жаргалтай уриандар тэмдэглэн өнгөрүүлж байгаа. Олон улсын хүүхдийн эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлье. Та бүхний адил бяцхан хүү байсан Тэмүүжин өөрийн их суу бэлэг сод ухаанаараа дэлхийн дайдыг сөхрүүлж Чингис хаан хэмээн өргөмжлөгдсөн түүхтэй хаан Чингисийн өлгий хан хэнтийн бяцхан үрс та бүхний минь сүлд хиймэр үргэлж өөдөө дэвжин дээшлэх нь тэнгэр заяатай юм аа. Хүүхэд бүрийн сэтгэл баяр хөөрөөр дүүрэн гэрэлтэж эцэг эхийнхээ хайр хэнэрэлт умбан халуун дулаан гэр бүлдээ аз жаргалаар бэлхэн элэг бүтэн амьдрах болтугай хэмээн та бүхэндээ баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. Болохоор бас энэ олон хүүхдийн дунд өдийн насын наслаад ингээд энэ ач гучаа дагуулад энэ галшраас ирсэн хүн я байж байна. Аа нөгөө нэг хүүхэд нь дадлаас ирсэн. За тэгээд явж байна. Тэгээд Энтэн аймгийн засаг дарга Оюнбаатар нь бас бүтээн байгуулалтыг бас Энтэн аймагт их хийсээ бас харуулах юм зөндөө олныг хийсэн байгаа. Тэгээд бас хүн чанар талаасаа бол Оюнбаатар бол бас яг амтан муу хөлдгөө амтны ам айхтар хазаагаагүй тийм л хүн байгаа байхад гэж бодож байна. Тэгээд за тэгээд сайхан нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан та болгонд баярлалаа. За танд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Урт тусдаа наслаарэ. Өнөөдөр одоо манай Чингис хотод хүүхдийн баяр давхцаж байгаа дээр мөн одоо манай зураас орсуудын холбооны арт галерейн бас нэгдэхэд бас давхар баяр болж байгаадаа бид бүгд баяртай байна. Энэ уран зургийн арт галерей болсноороо зүүн бүсийн болон Чингис хотын аялал жуулчлалын том урлагийн том бааз болж байгаатай холбогдолтой. Гас гадна мөн ирээдүйн одоо залуу уран бүтээлч, авьяаслаг залуучуудыг сурган хүмүүжүүлж, тэгээд цаашдаагаа тэрнийг мэргэжлийн болон өндөр мэргэжлийн зэрэгт хүрэхээр гадаад дотоодын сургуульд суралцуулах бэлтгэл ажил явагдах юм байнамаа. А мөн болвол энэ Чингис хотод арт галерей байгуулагдсанараа олон улсын мэргэжлийн болон ардын урчуудтай хамтран ажиллах бололцоо нэгдэж байгаагаараа бас талархууштай үйл явдал болж байгаа юм. Чингис аймгийн 90 жилийн ой угтаж Чингис хангантын өлгийн нутаг гэсэн хаалга мөн олдвруудын баримлууд нь энэ манай бүтээлч Нанц дөржин хийсэн хамтарсан бүтээлүүд байгаамаа. Үүний зэрэгцээгээр манай аймгийн зураач уран бүтээлчдүүд бол Улаанбаатар хотод болон нийслэл Улаанбаатар хотод болон хөрс зэрэгэлдээ Орос, Оросын холбоот улс, Хятад улстай хамтарсан гэрээ ёсоор тогтмол жил болгон үзэсгэлэн гаргаж байна. Мөн зураач одоо миний би энэ жил хан хэнтийн өнгө хоёр уран бүтээлийнхээ үзэсгэлэнг гаргаад бас давхар бас баяр болж байна. Хүн чанар нэвтрүүлгийн хамт олон Хэнтэй аймгийг зорих болсон нэг шалтгаан нь сонсголын бэрхшээлтэй Мисс Мистер 2016 тэмцээний үндэсний ялагч Пүрэв сүрэн овогтой баяр хөөхүүд удахгүй болох олон улсын тэмцээнд оролцоход нь туслах түүнд сэтгэлийн дэм хайрлах байсан юм а. Хэнтэй аймгийн бор өндөр сумын харьяат энэхүү авиаслаг хүүд нутгийн ард иргэд засаг даргын намын газар нийгмийн халамжийн хилтэс болон аж ахуй нэгжүүд мөн Хэнтэй аймгаар овоглох хүн бүр туслахааруулж сайн улсын аяныг өрнүүлсэн төдийгүй үүнийг Хэнтэй аймгийн удирдлагууд сайшаа дэмжиж аймгийн засаг дарга Оюунбаатар эх орныхоо нэрийг дэлхийн тавцанд гаргахаар Америк улсыг зорих гэж байгаа баяр хөөхүүд бүхэл боломжоороо туслахаа илэрхийлсэн нь үнэхээр талархууштай байлаа. Энэ манай бор өндөр сумын 3 дугаар багт орсон суудаг Пүрэв сүрэнгийн баяр хүү гэж ийм хүүхэд байгаамаа. За энэ хүүхэд сонсголын бэрхшээлтэй тусгай 29 дугаар дунд сургуулийн 12 дугаар ангид сурдаг. Одоо хөгжлийн бэрхшээлтэй ийм хүүхэд байгаа. Саяхан одоо Мисс Мистер Монголиа тэмцээнд 2016 тэмцээнд амжилттай оролцож 1-р байр эзэлсэн юм аа. За тэгээ энэ хүүхэд маань Америкийн нэгдсэн улсад одоо Монгол улсаас шалгараад Америкийн нэгдсэн улсын Лас Вегас хотод болох олон улсын тэмцээнд Монгол улсаа төлөөлж оролцох эрх авсан. За тэгээ сакс гар бөмбөг бүжгээр амжилттай одоо хичээлдэг манай 3 дугаар багийн довын 7-гийн 20-д амьдардаг ийм хүүхэд байгаамаа. Тэгээ энэ хүүхэд маань одоо энэ Монгол улсаас шалгараад Лас Вегас хотод одоо оролцоход замын зардал бас өндөрлөлтэй өөрийнх нь ар гэр бас боломж муутай. Ийм учраас бид нар өнөөдөр энэ хүүхдийн баярын арга хэмжээний нээлтэн дээр энэ хүүхдэд туслаж дэмжих хандив аяныг зарлж байгаамаа. За энэ хандив аяны хайрцгийг өнөөдөр энэ дотор байгаа хүмүүсээр аялуулад бүх албан байгууллагаар аялуулна. Энэ арга хэмжээнд маань та бүхэн идэвхтэй оролцоорой. Бид одоо нэг нэгнийхээ төлөө, хүүхдийнхаа сайн сайхны төлөө гараа сунгаж ингэж ажиллаарай гэж ингэж та бүхнийг уриалъя. Тэгээ энэхүү хайрцгийг тамгын газрынхаа дараад гардуулаад тамгын газраас эхлээд энэ хайр аялах юм аа. Энэ хүүхдэд та бүхэн амжилт хүсч бид нар сумынхаа нэр хүндийг өндөр түлхэж авахыг бас хүсье. За Америкийн нэгдсэн улсад тохиолдох олон улсын тэмцээнд шалгарч оролцох Пүрэв сүрэн овогтой баяр хөөртэй засаг даргын тамгын газраас 200 мянган төгрөгийн хандив гэж байна. Цугсан эхчүүд та бүхэн маань бяцхан улс маань олон улсын хүүхдийн баяраа сайхан тэмдэглээрэй. Та бүхэн сайн сайхныг хүсье. Хүн чанар нэвтрүүлэг өндөрлөгт өгч байна. Тэгээ Хэнтэй аймгийн Чингис хотод ирээд өнөөдөр бас үнэт баяр цэнгэлээр дүүрэн нэгэн сайхан өдрийг өнгөрөөлөө. Тэгээд бид бүхэн өглөөний нар мундлахаас өчийн бүрийн бол хамтдаа байлаа. Ер нь хэнтэйчүүдээр үнэхээр бахархах сэтгэл төрлөө. Учир нь үнэхээр хүн чанартай бие биедээ тусалдаг, хайрладаг ийм сайхан ард түмэн байна. Тэгээ өнөөдөр та маань маш их ажилтаа байх шиг байлаа. Таны зав чөлөөг хүүхдийн баяр дээр очлоо. Мөн олон арга хэмжээнүүд дээр очлоо. Монголын өв уламжлалыг багтаасан ийм хөшөө дурсгал хийдэг, зураг зурдаг ийм олон сайхан хүмүүсээс амьдарч ажил төрдөг юм байна. Тэгэхээр та ер нь Хэнтэй аймгийнхаа юугаар нь их бахархдаг вэ? Тэгээд ер нь Хэнтэй аймгийг бид нар ярьдаг шүү дээ. Манай нутаг тийм брэндтэй, манай нутаг ийм брэндтэй гэж ярьдаг шүү дээ. Та болохоор ер нь Хэнтэй аймгийнхаа юугаар нь бахархдгийг? Тэгэхээр манай Хэнтэй аймаг бахархах зүйл маш их аримтай ийм аймаг байгаа. Тэгээ хамгийн том бахархал бол мэдээж Хэзээ Чингис хааны одоо өлгийн нутаг одоо яг хааныхаа гал голомтыг сахиад олж байгаа ард түмэн гэдгээр манай хэнтэйчүүд одоо их хамагшдаг юм ард түмэн. Тэгээ за хоёрдугаарт нь юу гэхээр манай Хэнтэй аймаг дээр үе чинь одоо халахын одоо 4 аймаг гэж том аймагуд байна шүү дээ. Тэрний нэг одоо халахын Цэцэн хаан аймгийн гал голомтыг бас одоо сахиж байгаа. Тухайлбал энэ урд талын энэ одоо Цэцэн хааны музей гэдэг байна. Энэ сүм хийдүүдийн барилга бол Манай одоо Цэцэн хаадууд амьдарч байсан, ажиллаа явуулж байсан. Яг одоо голомт нутаг маань болж. Тийм учраас бас өвгдээцийнхээ одоо гал голомтыг буурыг одоо ингээд сахиж байгаа ард түмэн. За нөгөө талаар бахарх юмнууд бол бишгүй дээ л. За одоо гал шарын одоо хурдан адууны өлгийн нутаг гэж юм алдартай. За дээрээс нь Даншгийн одоо манайх чинь 8 аврагтай ийм нутаг байж байна. Гэх мэтлэн. За тэгээд дээрээс нь мэдээж одоо манай античууд ч одоо бас сайхан байгальтай түүх дурсгалын хөлгий болсон ийм одоо сайхан газар нутагтай. Ер нь одоо дээр үед өмнөөс өмнөгөө болоод манай хэнтийн нутаг дээр энэ зүүн жигүүр нь бол одоо бас амьдарч байсан ийм одоо археологийн олдврууд маш ихтэй, төвх соёлын одоо дурсгалууд ихтэй ийм л аймаг да. Тэгээ мэдээж хүн ард нь сайхан хөдөлмөрч тийм сайхан ард түмэн байгаа. Энтэгээс одоо олон сайлчууд, ялангуяа урлаг эрдмийн салбарт бол олон одоо сайлчууд, эрдэмтэд урлагийн одоод ингээд бүрэн гардаг. Спортын салбарт ч гэсэн тэрбүүний хүмүүс сайхан төрж гардаг. Ийм л сайхан ард түмэн гэж одоо нутаг усаараа ард түмнээрээ бахархдаг да. Хүн чанар нэвтрүүлгийн хамт олон баг бүрэлдэхүүн ирээд Хэнтэй аймагт үнэхээр цаг агаар нь ч гоё, хүмүүс нь ч маш сайхан угтаж авсан. Үнэхээр үзэгч түмнийхээ хэнтэйчүүдийнхээ өмнөөс бас баярлаж байна. Тэгээ манай телевизийн хамт олон олон одоо аймаг сумуудаар явж бас энэ хүн чанар нэвтрүүлгээ хийдэг байгаа. Тэгээ өнөөдөр бид бүхний гол онцлог зүйл гэвэл хүүхдийн одоо эрхийг хамгаалах өдөр тохиолдсон нь бол үнэхээр олзуурхштай санагдлаа. За тэгэхээр танай телевизийн хамт олон бас манай Хэнтэй аймгийг зорин ирж өнөөдөр 6 сарын 1-ний өдөр их хөрсийн баярын өдөр бас манай аймагт ирж ажиллалаа. Бас одоо бас энэ хүүхдийн эрхийг хамгаалах чиглэлээр яг одоо хүүхдийн эрхийг хамгаалдаг энэ баярын өдөр бас хүрэлцэн ирж манай аймаг орон нутгийн ажил амьдралтай танилцаж одоо ингэж ажилласанд бид бүхэн бас танай хамт олон баярлж талархаж байгаагаа илэрхийлээ. Та бүхнийхээ одоо ажил үйлс өндөр амжилт хүсье. Тэгэхээр одоо хамгийн гол нь бас хүмүүст одоо тусламж хэрэгтэй байгаа. Тийм хүмүүст одоо тусалж дэмжиж гэсэн ийм сайхан сэтгэлийн үр болсон хүн чанар гэдэг ийм одоо нэвтрүүлэг хийдэг. Энэ хамт олонны ажил үйлс нь өдрөг байгаасаа та бүхний одоо санаачлан сэдэж тус дэм болдог гэсэн тэр хүмүүст нь одоо олонны тусламж дэмждэг их сайн хүрч байгаасаа гэж ингэж хүсэн өрөөд ялангуяа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг одоо дэмжиж тэр тусмаа манай Хэнтэй нутгаас одоо түрүүн гарсан Баярхүү хүүг маань бас дэмжиж та бүхний хүрэлцэн ирсэн. Бид бүхэн маш баяртай байна. Тэгэхээр Баярхүү хүүгээ одоо бүгдээрээ хэдэн талаас нь дэмжиж жагаад одоо тэр бол улсын арга хэмжээнд нь бол бүгдээрээ сайхан оролцуулж энэ хүүхдээ баярлуулъя гэсэн ийм одоо бодолтой байна. Ер нь одоо бусдад сайхан сэтгэлийн үрээр туслахаас илүү одоо гавья гэж юу аах вэ? Тийм ээ. Тэгэхээр хүмүүс амьдтай бие биенээ хайрлаад манай таш балбаргаа хэлсэн үг гэдэг тэрэн шиг одоо тусламж хэрэгтэй хүн болгон чадaltaй хүмүүс нь тусал дэмжиж явах бол хүмүүнлэгийн хамгийн сайхан амьтан чанар байдаг. Тэгээ ийм сайхан одоо сэдвийг сонгож ажил уран бүтээлээ хийж явдаг. Танай хамт олонд одоо бас дахин одоо баярлж байгаагаа илэрхийлээд ажлын амжилтыг хүсэж ярьж байна. За тэгэхээр бидний бас урилгыг хүлээж авч энэ сайхан нутаг орондоо зочлох боломжийг олгосон та бүхэндээ бас баярлж байна. 6 дугаар сарын 27-нд нисэх онгоцны буудлын дээр бас та бүхний төлөөлөл ирж манай Баярхүү хүүг маань гаргаж өгнө гэдэгт бас итгэлтэй байна. Тэгээд өөрт байгаа чадах зүйлээрээ бусдаа бүгдөөрөө тусалж байгаарай. Хүн чанар гэж хоёрхан үгэнд амьдралыг өөр дээрээ тогтоож чадах агуу их хайр, агуу их хүч, инэрл нэгүслэл оршдог. Нэвтрүүлэг энд хүрээж жаргаж байна. Иргэн устдаа түр баяртай үзэгчтэй. Хүн хүнээ хайрлая, хүн чанараа өнгөлөн зөлгий.